Тэгэхээр Монгол улс шилжилтийнхээ үеийг таван туулаад өнөөдөр хөгжил цэцэглэлтийн үед орж ирж байна. Хөгжил цэцэглэлтийн сэргээ мандалтын үед орж ирж байгаа гэдээ өнөөдөр бидний шийдэх асуудал байхгүй болсон юм шиг. Зөндөө асуудлууд байна. Тэрний нэг нь бол яг харахгүй 20-р онд 21-р зууны эхний 10-нд амьдарч байсан, ажиллаж байсан хэн нэгнээс амьдралаа зохицуулаад өгөөч гэж гуйлгүй дор бүр нь амьдралаа болгоод явсан иргэдийн ирээдүйн тэтгэврийн асуудал байгаа. Өнөөдөр 20 жил улсад ажилчгаад тэтгэвэр нь хүрдэггүй. 20 жил зах дээр хуваараа бизнес эрхэлчихэд нийгмийн даатгалаа шимтгэлээ төлөөгүй. 20 жил мал малчгаад тэтгэвэр хамрагдах хууль эрх зүйн орчин бүрдээгүй байгааг бид зоримгоор шийдэж тэтгэвэрт гарах 50-60 наснууд хийдгээ хийчихсэн социализмын үед амьдралд нь өнөөдөр авдаг тэтгэвэр нь хүрдгүй хүмүүсийн асуудлыг хамтд нь шийдэх тэтгэврийн шинчлэлийг реформыг зайлшгүй хийх шаардлагатай. Барууны өндөр өгцөн улсуудад сайн туршлагууд бол байна. Хүн өөрөө тэтгэврээ хувийнхаар, улсынхаар явуулах ямар хэмжээний өр өгөөчтэй байх вэ? Хэдийн хэмжээний эрсдлийг даах вэ? Хааш нь хөрөнгө оруулалт хийх үү гэдэг асуудал дээр саналаа хэлж болдог. Дансаа өөрөө хямдаг. Тэрхүү дансанд нь хоригдлогдсон мөнгийг өөрөө тодорхой хуваарийн дагуу авдаг. Энэ ажлыг бол сангийн яам, хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны зүгээс холбогдох улсын хурлын хороотой хамтран эхлүүлээд байгаа тэтгэврийн зөрүүг арилгая. Хийдгээ хийцсэн хүмүүстээ тэтгэвэр олгодог болгоё. Тэтгэврээрээ сайхан амьдрах боломжийг ахмадуудад олгоё гэдэг боломжийг бид эрэлхийлж байна. Байгалийн баялгаас бий болох бүрэлдэх баялаг хоригдлыг бол бид дандаа зөв зохистой байдлаар цахим зарцуулах ёстой. Үүний нэг чиглэл нь бол яг харахгүй тэтгэврийн асуудал мөн.